дөрөнгө өдрийн битрэ тусгаж эхэлж байна. За 1001-р өрөөний ос эхлээд шалгана. За энэ тэгээд хагэ даргаыг дуудаад нэг тамаг тэмдгийн хэлдэ. За ингээд шалгуулагчд орж ирээд байж байна. Пасмо. За 1001 дугаартай заалны 29 шалгуулагч мэтрэг оншуулъя. Түүний дөрөв арга гэр харна шүү. За ёо, өөрсдөө шин. Ая. Ого, тэр хоёр багны болоод байгаа байхгүй юу? Тэр хоёр багны шигтэй гэсэн үг байхгүй юу? Тэ өөрөө түүний дөрөв арга гэр харна. Тэ бүртгэлийн дугаарыг хаа. Ай багдо. Эхний бүхэн дугаар дараах хамаа гэж ай багдо. Нэг багш нэг дээр гарах За дараашаа ингэ оруулъя та. За, 15 ороод. За, 1002.
Хоёр дугаартай заавны 27 жадуус юм хэрэг болчихлоо та. Гараа хараарай заа яа. Thank you.
23 дугаарта заахны 21 шалгуулт чинь хэрэг юм шүү дээ шүү. Бүтгэлийн дугаараахаа цөөлөө дөрөв оронгоор хараарай. Та яа. Аа? Хэд дугаарт вэ? Чи ари харинтаа юу ко? 11:39-ыг хар. 11:39-гээ бүртгэлийн дугаар гээд. 13 дугаар багнын дээрээс. 16. За, харслууд нь гарч болно. Төлөөл болоод нэг л байхад бол. Мен дөрөв дугаар цаарны бүхэн жаргалтын материал гэж ойлголоо шүү.
За, харсан уу? За, ойртоо. Бүртгэлийн дугаараа сүүлийн дөрвөн аргаар хараарай. За ёо. Харсан бол шууд гарч гарч болно. Одоогоо авсан бол шууд гарч болно. Хоошо гараарай. Яг хараа итгэв нэг. Дугаараа олж харсан уу? Болно. За. Яг дүн гараад ирэхээр нойрч гараарай. За ёо. Энд ажиллаж байгаа утгатай бас орон зай үүсгэж та ёо. Хоёр гинэ болчих нь бүгд. Гараар нь тахаж байгаа хоёр. Тав дугаар цаарны 31-ний шалгуулт юм түрэг оншууллаа шүү. Арай тосав. Тэ. Нэг үтрээд. Одоо харъх болох. Ну, калтрыг уж там. А, да.